Мөн тийш өөрөөр хэлэх юм бол урагшаа гарч байгаа яг зорчигчдын тэдний бүгдийг зогсоодсан байж байгаа. Сайн шиндаас гарах зорчигчдын гал тэргийг бас мөн зогсоодсан байж байна. Нэг гал тэрэг наашаа гарах үсэ тэрийгээ зогсоодсан байж байна. А тэгээд орой замын үдээс гарах гал тэргийг одоо өнөөдөр энэ ажлын явцаас хамаарат хөдөлгөөний хөг үгэн шийдэх юм байна. Тэгэхээр ер нь бол яг хо буруутай этгээд бол хохирлыг баралдуулах үүрэгтэй. Хуулийн дээрээ ч бас тийм байж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол тэр энэ буруутай гих одоо шийд бол гараагүй үнсэл. А зүгээр ер нь бол гал тэргний гармын горим зөрчсөн. Өөрөөр хэлэх юм бол гэрээгээр 8 цагт нэг өстө байсан гармыг 7:20 гал тэргний цуваа ороод ирэхэд зам дээр камаа зогсож байгаа юм дээр энэ осол гарсан байна. Тэгэхээр бол яг хоо энэ богд бол яртал зам тавьж байгаа эсто гэж зам барилгын компани одоо буруутай үйл ажиллагаа гэж хэлж болно. Тэгэхээр яг хоо компани буруутай гэхээс илүү хувь хүн жолоочийн одоо анхаарал болгоомжгүй байдлаас л одоо ийм хэмжээний том хохирол Улаанбаатар төмөр зам. За тэгээд эргээд зорчигчд ачаа тавир иргэдэд одоо ийм хэмжээний хохирол үүсэж байна. Ер нь бол энэ хаалттай байдаг гармал да. Тэр бол гармуудыг бол хаалтад энэ бол хаалттай ажилддаггүй гэсэн. Тэгэхээр зам засварын ажил явж байгаа учраас энийг одоо аюулгүй байдлыг бид бүрэн хангаж ажилуулна гэсэн гэрээг Улаанбаатар төмөр замтай эсто компани байгуулад тэгээ өөрсдийнхөө хамгаалтанд энэ гармыг аваад ингээд ажилуулад байжсан гарам. Тэр энэ дээр бол одоо 8 цагаас хойш нэгдэх өстө гарам маань 7:20 галт тэрэг ороод ирэхэд одоо зам дээр камаз байж байгаа л гэж таарсан байна. Тэр компани тэгээ дээр нь одоо тэр самсуулын жолоочийн буруу. Тэгээ яг хуу одоо та бүхэн бол сая тасаад аваа явсан харж байгаа. Нэг чухал одоо бидний хувьд анхаарах хэрэгтэй зүйл байна л да. Энэ азар одоо замын өдрөө мод гаргачаад буцаад явж исэн хоосон богооны цуваа байжгаад одоо энэ осол гарлаа штэ. Энийн ард бол одоо та бүхэн саяны хэлсэн хонхроос 2500 орчим зорчигчийг Улаанбаатар руу автобусаар тээвэрлж яаж гэж байна. Магадгүй зорчигч тээврийн галт тэрэг орж ирээд ийм осол гарсан бол одоо хоёр зүтгүүр араасан хоёр богоон одоо ингээ замаас гараад хөлбөрөө дундсан байна тийм ээ. Тэр бол ийм хэмжээний хохирол одоо байж болохыг үгүйсэх арга байхгүй. Тэгэхээр бол одоо энэ гармуудыг за ялангуяа бидний хувьд бол зам тээврийн яамны бодлогын хувьд бол Улаанбаатар хотоос энэ ачаа тээврийн аюултай ачаа тээврийн галт тэргийг гаргахын тулд богд уулын урдуур төмөр зам барья гэсэн. Харамсалтай нь энэ жил бол одоо техник эдийн засгийн үндсэл зургийн санхүүжилтийн асуудал шийдэгдэж чадсангүй. Тэгэхээр одоо 14 оны улсын төсвийг улсын хурлаар хэлэлцсэн. 14 оны улсын төсөв богд уулын урдлын урдуур барих төмөр замын техник эдийн засгийн үндсэл зураг төслийн одоо санхүүжилтийн бүрэнгийг тусгахаар одоо мэдүүлж байгаа.